Монголчууд ер нь хэр мэдрэмжтэй хүмүүс вэ? Гайгүй мэдрэмжтэй хүмүүс байх аа гэж бодож шүү дээ. Уг нь бол. Яагаад? Үгүй яг нөгөө яг энэ орчин үеийн урлаг хөгжмийн мэдрэмж гэхээсээ илүү нөгөө нэг ерөнхий мэдрэмжийг яриад байна л даа. Нэг юм одоо нөгөө EQ гэх юм уу те, тэр нь илүү өндөр байж магадгүй. Яг тэгэхээр нөгөө хязгаарууд нь бусад хүмүүстэй харьцуулахад бидний амьдарч байгаа одоо нөгөө нэг гадаад орчны юу чинь те нөлөөлөл одоо хэтэрхий халуун хүйтэн ч гэдэг юм уу те, нөгөө юм эрс тэс юм уур амьсгал бас ингээд нөгөө нэг хоёр хязгаарыг ингээд дандаа ингэж явдаг болохоор илүү арай илүү байдаг мэдрэмж нь ч гэсэндээ дагаад ингээд хоёр тал руугаа ингээд хөгжсөн байдаг болов уу гэж бодож байна. Танд юу байгаа вэ? Юу байхгүй вэ? Сэтгэлгээ бол хүч. Тийм ч учраас сэтгэлгээ номер 1.